дараагийн асуудалд оръё. Сугар гишүүнд тэр ганц зөрг гэж гишүүнд бас нэг дуулах нь зөв болов уу гэж бодож байна. Өчигдөр улсын хурлаар энэ асуудал хэлцэгдэх ёстой байсан. Ажлын цаг дууссан гэдээ яваад өгсөн юм билээ. А? Танилцаа дуусчлаа шүү дээ. А? Юрд нэг шиг яалаг гинэ. Карта хийхгүй конопо дараад ахаар чи яаж орох? Гэхдээ энэ дээр карт чи ороогүй байгаа нь энд бас харагдаад байгаа шүү дээ. Тэгээд одоо 5 жил их хурал суудсан хүний чинь картыг хийх нь би одоо зааж өгөөд яах вэ? Карта хийгээд хийхгүй дараад байгаа бол одоо тэгэл орохгүй шүү дээ. Оюурдны гишүүн тайлбар хийх юм уу? Оюурдны гишүүн чи итгэмжлэгсэн төлөөлөгчөөр ажилласан тий? За. За, дараагийн асуудал орой.